Би та нарт сайн байна уу гэж хэлэхгүй. Яагаад гэвэл чамайг чи гомдсон. Би бас өөрөө гомдож жоохон гомдож байна. Яагаад ингэж гомдож байгаа? Би утгыг тайлбарч өгье. Хүүхд хүмүүс хүүхэдтэй ээж аав нар хүүхдийг ингэж хортуулах гэж юм бичлэг хийгээгүй. Зүгээр үзүүлэгч. Яагаад гэвэл манай чамиг маа зүрх сэтгэлээрээ л хийхэд л чүрсэн. Ажил ихтэй. Бичлэг хийж чаддаггүй. Сургуультай олон юмтай. Чамайг чи битгий сэтгэлгээ унаарай, тэр муухай битгий хүмүүс битгий гомдоорой. Гэхдээ тэр муухай хүнд та битгий дахиж тоогоорой. Баяртай.